Өнөөдөр танд хамгийн анхны бичлэгээр 2016 онд нээлттэй хийсэн Өмнөд Солонгосын Мисин Ю гэдэг киног ярьж өгье. Киноны үйл явдал шүүхт ахимд эхэлдэг. Ирэм, Ким, Гибом, Джейминг, Сарин. Хүн амьны хэрхэн ял авч байгаа Ким Гибом гэгч итгээд хүн амьны 6 хэрэгч ажиллагдсан боловч шууд нотлох баримт дутуу гэх шалтгаанаар ницаагддаг. Харин 7 дахь хүн амьны хэрэг дээр нотлох баримт хангалттай. Мөн гэрчийн мэдүүлэг өгч нотлсон учраас 15 жилийн хорих хилаар шийдгүүлдэг. Нотлогдоогүй үлдсэн 6 хүн амьны хэргийн нэг хохирогч нь мөрдөгчтэй яаны хамт ажиллаж байсан дарга бөгөөд түүний охин яг энэ үед 7 настай байлаа. Аавыгаа алдсан 7 настай хээжүү ганцаараа үлдэж байгаа тул мөрдөгчтэй яа охин шигэ санаж халамжилж эхэлдэг. Ийхүү 15 жил өнгөрч Ким Гибом шоронгоос суллагдахад охин 23 настай болсон байлаа. Харин хамтрагчийн алдсан мөрдөгчтэй яа Ким Гибомыг шоронгоос суллагдах өдрийг хүлээж байсан тул түүний шоронгийн хаалгаар чирмэгц бутаа шидэн ухтдаг. Олгүй чуу боёно. Хангамжаа. Түүний цорын ганц хүсэл бол үлдсэн 6 хүн амьны хэрэгт Ким Гибомыг буруутгах нь бүх нотлох баримттай хамт шорон буцаад суулгах юм. Азикт нэг л аж үгэтэйгөө шагаашмдик. Хээжүү киноны эхлээс сэтгэл санааны зочилд орсноосоо болоод сэтгцийн хувьд бүрэн бие даах чадваргүй эрүүл биш хүн шиг харагддаг. Мөн ээжтэйгээ уулзах чадахгүй Демил түүнийг алсаас ажиглана. Харин ээж нь үүнийг нь мэдхгүй. Ааваас нь хойш өөр хүнтэй суусан байх бөгөөд тэр нь архины хамааралтай мөрөөдө тоглож хээжүүгийн ээжийн олж ирсэн мөнгөийг үрдэг нэгэн байлаа. Зүгээр л нэг мөнгө өрөхгүй бас хээжүүгийн ээжэд гар хүрдэг нь хээжүүд үнэхээр их таалагдахгүй. Харин нөгөө талд цолдогдсон Ким Гибом гар утсаа гаргаж ирэн Мисүг их бүх дугаарлуу залхаж эхэлнэ. Мисү гэдэг нь энэхүү киноны бас нэг гол дүр юм. Ким Гибом анх шоронд орохот 7 дахь хохирогчийн талаар мэдээлэл өгч Гибомыг алуурчин гэдгийг гэрчилсэн гэрчин Мисү юм. Нэг өөрөө хээжүү сайн дөрөө ажиллаа хийж байлаа. Мөн гадаа бороо орж байв. Яг энэ цаг үед нэгэн бодлын өрөөнд Ким Гибом бие үнэлгчтэй хамт байх бөгөөд бие үнэлгч түүний гаж донтон хэмээн уурлаж ажиллаа тусгаад гарч дуушлагч дээрээ очдог. Дуушлагч бие үнэлгчийг тайвшруулах хайтаад машинаасаа буув. Эмэгтэйг машинд үлдээгээд буух үед харанхуйд хин нэгэн таарч ямар ч хил үггүйгээр хоолыг нь хэрчиж орхидог. Дараа нь машинд үлдсэн бие үнэлгч эмэгтэй рүү очиж ард талынхын суудлаас мөн л хоолыг нь хэрчээд алчихдаг. Энэхүү үйл явдлыг хээжүү нарийн хараагүй ч ийм зүйл болж байгааг гадарлаад л өнгөрнө. Харин маргааш өглөө нь цагдаа нар машинд хоолоогоо харчулан амиа алдсан эрэгтэй эмэгтэй зогцсыг олдог. Гибомын шоронд орох үед гарсан хүн амьны зурвал аллах яг энэ аллах шиг хоолойг нь хэрчиж тусыг нь үлдэг байсан учраас цагдаа нар шууд алуурчин Гибомыг баривчлана. Гэтэл Гибом буудлынхаа өрөөнөөс огт гараагүй болохыг буудлын хяналтын камер нотолдог. Мөрдөгчтэй яан яах учраа олохоо болно. Нэг хүн хоёр газар байх боломжтой гэж юу? Энэ үйл явдлыг бүгдийг нь мэдсэн хээж юу? Алуурчинтайг адилхан арга ашиглан ээжийг нь зоож дарамтлж байсан нөхрийг нь алж орхидог. Энэ нь хээжүүгийн хувьд анхны аллага нь байлаа. Өөрийг нь гэж харагдуулахаар үлдэж байгаа хүн амьны хэрэгүүдийг харсан Гибом хин юм үйлдэл хийгээд байгааг олохыг хүснэ. Хээж охны хой давын цогцсыг орсон сүгчд тойрон харж байхад Гибом тэр хавиар явж байгаад хэсэг ажиглан зогсоно. Харин Хээж ойрхон модны сан тэдний ард нуугдан харж байлаа. Гибомын сонсох мэдрэх чадвар маш сайн учраас Хээж үгийг тэнд байгааг мэдээд араас нь хөөж эхэлдэг. Хээжүү алуурчин Гибомоос арай хийж цухтаж чадлаа. Хээжүүгийн өрөөний хан тэр жигтэй шар өнгийн наадаг цаасаар дүүрсэн байх бөгөөд шалны хулдаасныхан дор өнгөрсөн хугацаанд хоолоогоо харьцуулан нас барсан хүмүүсийн атц тэрэг зогнод дүүрэн байдаг. Хээжүү тэдгэрийг дахин үзэж байгаа нэг зүйлийг олж мэддэг нь энэ нь Гибом ганцаараа биш гэсэн дүгнэлт юм. Хэрэгүүдийн наривчлан харбал хоёр хүний үйлцсэн хэрэг юм шиг байлаа. Нэг нь зоддог, нөгөөх нь хоолойг нь хэрч цусыг нь нүүлдэг.
Гибомын шарангаас суллагдсан даруйдаа уцаараа залгаад байсан Мисүг гихч нь хоёр дахь алуурчин юм. Мисүг Гибом хоёр бол багасаа нэг асмжийн газар төссөн өнчиг хөөгтүүд юм. Нөгөө тэгвэр бас найзууд харин Гибомын шоронд ороход Мисүг гэрч болж долоо дахь хэргийг ичээсэн тэр мөчөөс эхлэн тэр хоёрын харилцаа асуудалтай болсон юм байна лээ. Тэр хоёр баг багтаа залбин ноход эзгүй амьтдыг задаж алж цусыг нь юулж тамлаж тоглодог байсан нь өнөөдрийн хайрлах сэтгэлгүй сэтгэлийн хөдөлгөө хоёр алуурчныг бий болгосон юм байна. Киноны хамгийн сонирхолтой оргил үе одоо эхэллээ. Хээжи аавыгаа өхнөөс итгэдэг заавал шоронд хийхийг хүсдэг. Хэргийг нь нислэхийг хүсдэг нэгэн энэ хүслээр мөрдөгчтэй янтай адилхан. Гэхдээ 15 жилийн турш энэ хүслээ хинт ч хилэлгүй өөртөө төлөлгөө зохиож хэргийн материалуудыг цуглуулсан юм байна. Аав нь өд болсон болохоор хээжи энэ байдлаар амьдарч, ээж нь хүчрхийлэгчийн гарт амьдарч байна гэж боддог. Ээжийн зовоож байсан хүчрхийлэгчийг алсан болохоор ээжигээ жаргалтай байгаа авах гэж бодоод хээжи нэг өдөр ээж дээр очтол гэтэл ээж нь хоёр дахь нөхрөө алдсан хэмээн сэтгэлээр унаж шамаа хорлсон байлаа. Эцсийн мөчөд ээжигээ ч мөн алдсан хээж бодож явсан зүйлээ хэрэгжүүлэхээр сэтгэл шулуудлаа. Тэр хамгийн түрүүнд амьдны дэлгүүр орж нохойны хөзөөж худалдаж авав. Түүний эхний алах алуурч нь Гибон биш, Мисүү юм. Мисүү гэртэ ороход хөлд нь хагалсан шилнүүд зоогдоход гэрэл асаж. Мисүү газраар нэг байгаар хагалсан шилэн дээр унаж амиа алдав. Гибомын байрлаж байгаа буудлын өрөөнд Мисүүгийн зогцсыг оруулж, хээжүү түүнийг ар талаас нь боож, хавргамныхан дундар хутглаад ухаалт болдог. Хээжүү, цагдаа нарын гэртэл ухаангүй байх болов уу гэж тооцоолсон ч, Гибон буудлын ажилтны дүрд ховрон өгсөн болж үжиглээд буудлаас оргож орхив. Нөгөө алуурчин Гибон чинь зүгээрсний зүгтаагүй хоёрч хүний амьд хөрдөг. Мисүү болон буудлын хоёр ажилтны үхэж, тэдгээр нь бүгд Гибомтой шууд холбогдож байгаа учраас түүнийг шууд хэрэгтэн тооцсон цагдаа нар барьж авахар хайна. Харин Гибон зогтож байх хугацаанд энэ бүхний хэн хийгээд байгааг бодож хайсаар. Арон 15 жилийн өмнө өөрийнх нь алсан мөрдөгчийн охин хээжүү болохыг олж мэддэг. Мөрдөгч өөрт нь туслахаар ирсэн залуу цагдаатай хамтаар Гибом алуурчин барьхаар төлөгөө зөвхөн. Залуу цагдаа туршлага дутаж Гибомын барьцааны хүн болдог. Гибом мөрдөгчийн машиныг хулгайлсан болохоор хаашаа явахаа сайн мэдэж байгаа. Мэдээж хээжүүг олохын тулд цагдаагийн газарт очих ёстой. Учир нь хээжүү цагдаагийн газар сайн дурын ажил хийдэг. Яг энэ үеийн сэтгэл хөдлөл, түүний харснаас бүх зүйл түүний төлөсний дагуу болоод байх шиг санагдана. Цагдаагийн газарт ирчихсэн явж байгаа Гибомыг хээжүү харсан ч маш тайнаар яваад л өгнө. Харин Гибом цагдаагийн ажилтнаас хээжүүгээ одоо амьдарч байгаа гэрийн хаягийг олж аваад түүний араас гарна. Дамижураго сунжикашин панжаагийн дарыраго хадонд. Уури 서로 일진 좋네. 되게 안 죽어야 나름 면제 받는 거지. 정당 받는 거? 나는 이제 신범대학으로 갑니다. 몰득 쇼리흔 마신 작당인 것들 어찌는 믿대. 한번 걸다라 여우사. 한 누구 탈 헤지 아이 마트로 쫓다지 알루어친 Гибом араас нь хөөж байла. Хээжүү зогтож байхдаа
мөрдөгтэй ян руу залгаж хаан байгаагаа хэлж цагдаагийнх нэг дуудана. Тэр хоёр өгтлээгүйсээр модны цорхоод ирэхэд хээж ер босын хачин үйл гаргаж эхэлнэ. Хээж үхэний нэг алхыг хүсээгүйч ээжийнхээ нүхрийг хороосон учир өөрийгөө алуурчин гэж дотроо бодож шаналж явжээ. Мөн алуурчтаас өшөөгөө авахын тулд эцсийн мөчөд өөрийгөө төсөөлж байгаа нь. Нөгөө талаараа өөрийгөө золиослоогүй байсан бол энэ амьдрал нутаг учиртай санагдахгүй хэвээр байх байсан бизээ.